གཞུང་ལ་བརྟེན་ནས་བཀའ་འཁོར་གསུམ་གྱི་དགོངས་པ་ཤིང་རྟ་གཉིས་ཀྱི་ལམ་སྲོལ་དཔལ་ལྡན་དབུ་མའི་གྲུབ་མཐའི་ལམ་སྲོལ་གཅིག་ཏུ་ངེས་པ་ངེས་དོན་མཆོག་ཏུ་བཀྲལ་བའི་ངེས་དོན་དབུ་མ་ཆེན་པོའི་ལྟ་གྲུབ་འདི་ལྟར་ཡིན་ཞེས་ཁོང་གིས་བཀར་སྩལ་ཚུལ་འགྲོ་ཀུན་སེམས་ཀྱི་གཤིས་ལ་རང་བཞིན་གྲུབ་པས་སྟོང་པ་རང་བཞིན་སྤངས་རྟོགས་རྫོགས་པའི་དོན་དམ་སངས་རྒྱས་གྲུབ་པ་ཡེ་ཤེས་སྟོང་གཞི་སོགས་ལ་བརྟེན་ནས་རྟེན་འབྲེལ་ཡིན་ཚུལ་རྒྱུ་རྐྱེན་མ་སྐྱེས་པ་དང་རང་བཞིན་དུས་པ་མ་ཡིན་དེར་དུས་དེ་ལས་ལྡོག་ཚུལ་དེ་བཞིན་འདུས་བྱས་ཡིན་མིན་མེད་དགག་མ་ཡིན་དགག་དང་ཆ་མེད་ཁམས་སོགས་ཡིན་མིན་ཆོས་ཉིད་སྟོང་པ་ཉིད་དང་དོན་དམ་བདེན་པ་སོགས་དང་དང་པོའི་སངས་རྒྱས་ཀྱེ་རྡོར་ཨེ་ཝྃ་བྷ་ག་ལ་སོགས་མདོ་དང་རྒྱུད་སྡེ་རྣམས་སུ་ཁྱད་ཆོས་མཐའ་ཡས་གསུངས་ཚུལ་ཀུན་མཁྱེན་ཡབ་སྲས་དགོངས་པ་ལུང་རིགས་ལམ་ནས་བཤད་པ་ཁྱད་པར་དེ་དག་སྐབས་སུ་ནི་ཐུན་མོང་ཐུན་མིན་ཁས་ལེན་གྱི་འཛིན་ཚུལ་ཕྲ་ཞིང་ཞིབ་པ་སོགས་ལུང་རིགས་ཆུ་འཐག་མཛད། Should I do your thoughts? To move the sound around slightly today as we do this, so. Yeah. It's not loading up. Jeez. Okay, thanks everybody for letting us know you can hear the За sound. та бүхэн сайн байцгаана уу? Make sure I can play music and not interfere. Welcome. Thank you so much, Rinpoche, and welcome everybody to our Guru Puja for Lama. За өнөөдөр энэ сайхан дүйчин тэргэл өдөр бид одоо багшийг тахих тахилга буюу Гүрү Пужа Лама Чодва гэдэг дадлагын талаар тайлбарлаж тэрхүү дадлагыг хийнэ. Passed out some of the short prayers. Do you have? За эхлээд бид одоо номын айлтгал тайлбарна. Just gonna add the Russian translator, Rinpoche. За ингээд энэ дүйчин өдөр Бурхан багшийн их дүйчин өдөр бас Also for the Russian translator, Хамбарул Ринбүчи багшийн багш Лама Лувсан Пүрэнлэн нирван дуудсан өдөртэй давхцаж байгаа. But I'm not sure if that's available yet. I go for refuge. Бурхан номхийгээ чуулганы дээд нөгөөдөд бодийн хутаг хүртэл би аврал одуулмав. Алив миний өгдөг тэргүүтээ үйлдсэн буян эдгээрээр амьтны тусын тулд бурхан бүтэх болтугай. Бурхан номхийгээ чуулганы дээд нөгөөдөд бодийн хутаг хүртэл би аврал одуулмав. Алив миний өглөг тэргүүтээ үйлдсэн буян эдгээрээр амьтны тусын тулд бурхан бүтэх болтугай. Бурхан номхийгээ чуулганы дээд нөгөөдөд бодийн хутаг хүртэл би аврал одуулмав. Алив миний өглөг тэргүүтээ үйлдсэн буян эдгээрээр амьтны тусын тулд бурхан бүтэх болтугай. May I attain the state of Buddhahood for the benefit of Хамаг амьтан амгалан хийгээд амгалангийн шалтгаан лугаа төгөлдөр болтугай. Хамаг амьтан зовлон хийгээд зовлонгийн шалтгаан лугаа эгнэгт хагацах болтугай. Хамаг амьтан зовлонгүй амгалан лугаа хэзээд үл хагацах болтугай. Хамаг амьтан хол ойр шунах уурлах хоёроос ангид тэгс сэтгэл дээр орших болтугай. Би бээр би хэл сэтгэл гурваар бишрэнгүйгээр мөргөмөв. Бодит болоод бодолдоо ургуулсан үйлс мэт тахилыг өргөмөв. Тэр гүйшгүй цагаас хураасан хилэнц нүглээ илчлэн наманчилмөв. Сансар нирваны буян бүгдэд даган баясмөв. Гэгээрсэн бүхэн сансар хэдий орших хүртэл бидэнтэй саатан үлдээд номын хүрдийг тасалдуулалгүй эргүүлсээр байхыг дурдтаган сануулмөв. Хамаг амьтны хураасан буян Бурхны хутгийг олохын төлөөнөө зориулагдах болтугай. Ом базар бумияхум. Алтан өнгөт ариун шорон суурьтай. Ом базар экиахум. Аугаа төмөр хашаа мэт гадаад уулсаар хүрээлэгдсэний голд уулсын хаан сүмбэр уул. Дорноо үлэмжбийт, өмнөө Замбтив, Умраа муудуут, өрнөө үхрэдлэгч, Раху Нарсарба Калагни тэдгээрийн төв дунд тэнгэр хийгээд хүмүүний ертөнц дэх эдийн дээд тансаг бүхний гайхамшиг цоо гүчрэл бүхэн төгс зохицолсон. Энэ бүх эд баялгийг эрхмийн дээд язгуур дамжилгын лам нар ядан бурхад бодисадва шарвга пратига будд нар ханд дагинас хийгээд бүхнийг харагч билгийн мэлмийтэн номын сахиус нугуудаар бишрэнгүйгээр өргөмөв. In particular, I make offerings Аугаа их энэрхүү бээр амьтны тус дор энэхүү эрдэнийн мандлыг аван соёрхож авснаар намайг адислан соёрхоо. Сөрчгийн үнэр цэцхэн бүрхүүлт газар шороотой түүний голд сүмбэр уул дөрвөн тив хийгээд нар сараар хүрээлүүлсэн энэхүү бурхдын орныг хамаг амьтны таалалд зориулан өргөмөв. Гуру ядам Ратна Мандала хам нирьятаями. Аугаа энэрхүү сэтгэлээр амьтан болгоны хэрэгцээнд тааруулан номын хүрдийг багшдаа эргүүлэн соёрхож дээдийн ариун номыг ухааран сэхээрч гэгээрсэн чанар болгоныг бид олох болтугай. Аугаа номын их хэнгэрэгний дуугаар амьтны зовлон эцэслэн жаргаг асар төгөлдөр дээдийн хувь заяагаар ариун ном сургаал үлдэн дэлгэрэг. Conceivable good fortune. May these teachings be established and remain. Gyalchen shangzen kamsam chuki gyaro sechen nyang ji yut sangla gwaden sang gi le na ma lun ro yut lan ge. Gyalchen tuptu che du kamsam chuki gyaro sechen nyang ji yut sangla gwaden sang gi le ma lun ro yut lan ge. Gyalchen tuptu che du sangda shagdar mi kargyarwa Ali thakbi lama rang shung zhiwi pela de la shang zan lo Yehi ngardan yehi long shi yi ge kangdar zhiwi pe la shang zan lo Ramyam gyarin tsatsu nubi pe min dang dan zhong da she dang er me lam dan lo zang chen ni la Daji teno shinji la de so. Gong yik chanbi dung nar kan ser yang ku bi ten na la men chong ser wa wang yin ma nga dong tu la zo bi sai la ma nam la so wa de. Ma yo sam da na dorje na jur gi long sam da hui ta je ngон de ya de ti la yang san nga la. Yue chu ge ba nam la so wa de. Chak dungar chenra ke ki kene mya so me hong ye ge la so. Семчен тон ла мир дав chen na tamba nam yi nun tsa sa de so. So, hello everyone. За, та бүхэн сайн байцгаана уу? Welcome to the Guru Yoga Puja and Guru Offering Puja. За, Гуру Пужа буюу багшийг тахих тахилгад та бүхнийг урьж байна. Very fortunate to make this special day. За, ингээд энэ дадлагыг бид энэ маш өвөрмөц их адисттэй өдөр хийж байгаа нь их хувьтай хэрэг юм аа. Saka means За, Сака Дава гэдгийн Сака гэдгээр өдөр гэсэн үг. Date name is Saka. За, он сар өдрийн өдрийг хэлж байгаа. Is the full moon and Saka. So that's why I call За, тэгээд Дава гэдэг нь одоо бүтэн сартай өдрийг хэлж байгаа. Тэгэхээр Сака Дава гэж энэ бүтэн сартай тэргэл өдрийг хэлж байгаа маа. And everybody try to cultivate in worship. За, энэ өдөр одоо хүн болгон ингээд буян чуулган хураах гээд ингээд маш их мэрийдэг. Because they say teaching Samzum, so which means three very three important Бурхан багшийн гурван маш чухал үйл явдал давхцсан өдрөө гэж энэ өдрийг их дүйчин өдөр гэж үздэг. And Buddha enlightened this month. За, энэ сард бол Бурхан багш төрсөн, Бурхан багш гэгээрлийн хутгийг олсон мөн нирван дүрийг үзүүлсэн. Одоо тийм сар юм. За, яг өдөр нь төрсөн өдөр нь бол одоо янз янзын бичигт эх сурвалжид янз янзаар өгүүлсэн байдаг. Тэгэхдээ энэ сард гарцаагүй түрхэн төрсөн. За, ингээ зарим одоо ёсонд бол энэ сарын шинийн 7-ны өдөр төрсөн гэж үздэг. Зарим ёсонд бол энэ шинийн 15-нд төрсөн юм аа гэж. За, Бурхан багшийн гэгээрсэн өдөр бол гарцаагүй шинийн 15. Энд бол ямар ч маргаан байхгүй, эргэлзээ байхгүй. Today is 13th. The full moon is always 15. So this is not talking about Western calendar. За, энэ бол одоо барууны хуанлигаар ярьж байгаа биш. Энэ бол сарны тоолол юм шүү. Сарны тооллоор ярьж байгаа. За, ингээд энэ сарын шинийн 15-нд бүтэн сартай өдөр Enlightened day and also passing Бурхан багш одоо төрж гэгээрлийн хутгийг олж нирван дүрийг үзүүлсэн ийм гурван чухал үйл явдал давхцаж байгаа юм. За, энэ өдөр хийсэн аливаа нэгэн буяны үйл болгон 100 мянга дахин үрждэг гэж ярьдаг. Тийм учраас одоо буяндаа хичээх нь үнэхээр маш их чухал юм аа. And increase the virtuous thoughts and actions. За, ингээд өөрийн үйл хөдлөл мөн сэтгэлдээ аль болох буянтай зүйлийг бодож өнгөрөөх хэрэгтэй. За, миний өөрийн одоо язгуурын багш Лувсан Пэрэнлээ мөн энэ өдөр нирван дүрийг үзүүлсэн юм аа. За, тэр яг энэ өдөр ингээд нирванд орж эхэлсэн өдөр нь өнөөдөр юм. За, ингээд өнөөдөр яг энэ өдөр нирванд орж эхлээд түүний одоо бие гүнзгий бясалгал думбаад ингээд Одоо гаднаас нь харахад ингээд хөдөлгөөнгүй одоо нас барсан хүн мэт харагдаж байгаа боловч түүний бие нь хөрөхгүй, яг эрүүл одоо амьд хүн шиг тийм байдлаар 13 хоносон юм аа. Тэгэхээр энэ гүнзгий сэтгэлийн төвшөнд бол тэр бясалгалд умбсан байсан гэдэг нь үүгээр батлагдж байгаа юм. За, ингээд эхний 7 хоногт тэнд одоо түүний ингээд цогцсыг байлгаад бид хэн ч хүрэхгүйгээр хөдлөхгүйгээр ингэж байлгасан. Then he waking up, waking up means internal the absorption meditation finish and then he passing. За, ингээд дотоод сэтгэлийн тэр уусалт уусан бясалгаж байгаа бясалгал нь дуусахын үед тэр. Бясалгалаасаа гараад ингээд нирваанд одож байгаа юм аа. And then we his body we treat very very nice way. За ингээд нирваанд одсныхан дараа бид түүний цогцсыг бол ингээ маш одоо эрхэмлэн үзэж ингэж хүндэтгэлтэйгээр and we call invoke the and the Sharan and then put there. За ингээд одоо ёслолын тэр мөргөлийн өргөөнд ингээд залаад So like 40 degrees hot. За тэнд одоо 100 100-ын тосон зул асаасан бараг 40 градусын халуун тийм өрөөнд дотор одоо ямар ч биеийнхаа муудах юмгүй ингээд амьд хүн шиг ингээд 13 хоносон юм аа. That's why is incredible holy. Тэгэхээр түүний лагшин бол одоо маш ариуссан байсан гэдэг нь үүгээр батлагддаг. Тэр өөрийн нирваанд одох өдрийг өөрөө сонгосон. He also chose that way. He chose, you know. Yeah, he chose without any sick. Бидэнд өөрийн ямар ч сонголт байхгүй байгаа биз дээ. Тэгвэл тэр одоо миний багш өөрөө тэр өдрийг сонгож ямарваа нэгэн өвчин зовлонгүйгээр тэр өдрийг сонгоод явсан юм аа. Even knowing his name, even seeing his picture. За ингээд түүний зургийг харах тэр байтугай нэрийг нь сонсохын төдий энэ бол бидэнд маш их хувь заяа шүү. That's even more lucky. За түүнтэй учрах тавилантай хүн бол бүр илүү азтай л гэсэн үг. За тэр одоо маш бага залуугаасаа эхлээд Бурхны номд маш шүтлэгтэй ингээд эгэл жирийн биш гэдэг нь илэрхий байсан. А тэгэхдээ түүнийг бол одоо тодорхой нэгэн хувилгааны тийм дүрээ гэж ингэж тодруулаагүй. Тэр маш ядуу гэр бүлд төрсөн. Цаашаа сургалт сүм хийдэд ингэж явж суралцахад бэл хүрэхгүй тийм маш ядуу гэр бүлд төрсөн байсан. The monk, whatever a monk practice, the monk doesn't have to work. The family support. За ингээд тухайн гэр орноос хэн нэг нь лам болоод ингээд суралцаад явъя гэвэл тэр ламыг гэр орных нь ивээн тэтгэж ингэж явуулах ёстой. Гэтэл тэдний гэр бүлд тийм чадал байгаагүй. Үгүй биднүүс одоо түүнийг лам болгох чадал бидэнд байхгүй гэж тэдний гэр бүл болоод тэгж хэлж байсан. Without any support. But somehow he, yeah, survived and then he since then practice. За ингээд тэр бол одоо өөрөө өөрийн хүслээр ингээд сүм хийдэд шавилан суугаад одоо гэр орны араас ар гэрийн тусламжгүйгээр ямар нэгэн байдлаар ингээд аврагдаж гарч сургаал ном сургаалаа үргэлжлүүлэн явсан юм а. За ингээд тэр үед ингээд соёлын хувьсгал болж хамаг лам нарыг ингээд баривчилж одоо ингээд сүм хийдийг нурааж тийм одоо тийм үйл явдал болоход тэр мөн тэнд одоо аврагдаж гарсан гэсэн түүхтэй. Yeah, so that time he Panchen Lama, he traveling to China. За тэр үед Панчин лам Хятад руу ингээд аялж явсан. Avoiding something. Тэр мөн одоо гадны дайралт хэн нэгний дайралтаас л ингэж оргон зугтаж явсан болов уу? Одоо хэн дайрсан байсныг би бол сайн хэлж мэдэхгүй байна. So everybody bless like this on the put in the head. But when it come to my lama, just small boy, he instead do this, he just did like this and yeah, special recognize he did. За ингээд тэр түүнийг ирэхэд ингээд бүх лам нараа угтаад мэндчилэн золгоход одоо лам нарт ингээд гараараа адис өгөөд явж байсан, харин миний багшийн өмнө ирээд бол тэр тусгайлан одоо хүндэтгэл үзүүлсэн юм аа. For instance, if we study and we have laziness, we don't want to memorize. За ингээд бидний хувьд бид бол одоо ингээд аливаа номыг сурахдаа маш их залхуу, ингээд ном судрыг цээжлэх ой тогтоолт ч муутай тийм байдаг. Тэгээд аягүй их өөрийнхөө одоо сайн сайхан өөрийн биеийн тав тухыг аймаар их боддог. Бид ч одоо тийм болчихсон юм байна шүү дээ. 5 метр хүн таашаал тэгээд яавал бие эвтэйхэн байх уу гэдгийг илүү бодож үздэг. Харин миний багшид бол тийм тал байгаагүй. Тэр бол залхуурна гэж мэдэхгүй. Тэр одоо өөрийн тэр сурч мэдсэн газраа ном судалж байгаа тэр бүхэндээ өөрөө шингээд орчдөг байсан. Till down, how do you call it? Worn out umbrella only. Hold this one all day, takes read and think and to, like think, read and oh, think like this way. He did this, then say people go in front everywhere. People go down, go down. And you never look at, you never even look at. So they say. So За ингээд түүнийг номоо үзээд ингээд сууж байхад нь бүтэн өдөржингөө ингээд номоо үзээд сууж байхад нь хажуугаар нь хүн амьтан явхад ч ерөөсөө тэрийг анхаарч хардаггүй. Тийм одоо шаргуу тийм судалдаг хүн байсан юм аа. So then sometimes you need only one incense. За ингээд тэр үед одоо ингээд гэрэл цахилгаан ч гэж тийм элбэг байсангүй. Тэр бол нэг хүж бариад л шөнөөр ингээд хүжийн гэрлээр ингээд номоо уншдаг байсан юм аа. Every morning a little bit you can see later he already got up. За ингээд гэгээ орохын төдий нэг одоо номын үсэг харагдах төдий гэгээ ороход л тэр номоо барьчихсан сууж байдаг байсан. Тэгээ бидний эгэл жирийн хүмүүст байхгүй тийм шаргуу зан түүнд байсан. So and then that just shows manifestation of what we can see. За энэ бол зүгээр л одоо бидний нүдэнд харагдах талаас нь үзэхэд энэ юм. He got a leprosy. He got leprosy. За ингээд одоо амьдралынхаа дунд үед орохдоо тэр одоо уяман өвчин туссан. What is his level should not have leprosy. But this one you can explain, you can understand many ways. If you see is oh he's just human, then it's human can get leprosy because this area that time. За ингээд энийг одоо маш олон давхаргад ойлгох хэрэгтэй. Түүний зэрэглэлийн хүн бол одоо өвчин тусахааргүй гэж нэг талаар бодмоор, гэхдээ таны яаж ойлгож байгаагаас хэрвээ түүнийг эгэл жирийн хүн эгэл жирийн өвчин туссан юм а гэж бодож байгаа бол яагаад гэвэл тэр үед энэ өвчин маш элбэг, зөндөө хүмүүс энэ өвчинд тусдаг байсан. Solitude retreat 5 years by himself. And that За ингээд энэ уяман өвчинд туссныхаа дараа тэр өөрөө 5 жилийн ганцаарчилсан бясалгалд орж суусан, Очирван бурхны бясалгалд орж суусан гэдэг. He can completely even propensities of the leprosy. За ингээд энэ 5 жилийн бясалгалын дүнд тэр өөрийнхөө өвчнийг бүрэн эдгэрүүлээд зогсохгүй. Өвчнөөсөө салсан нь түүний хүрсэн амжилтын зөвхөн өчүүхэн хэсэг нь байсан юм аа. Түүгээр зогсохгүй тэр яасан бэ гэвэл тэрхүү бясалгалын төгсгөлд өвчнөөсөө бүрэн ангижраад зогсохгүй судар дандрын бүх номыг бүрэн мэддэг болчихсон байсан. Энэ бол тэр суралцаагүй мөртлөө мэддэг болчихсон байсан. За ингээд одоо тэр бясалгалдаа зориулж бүтээсэн байсан балин нь түүний өвчин биеэс нь ингээд сая сая өтөх орхой болон гараад тэрхүү тахилын балинд шингэсэн юм аа. За ингээд энэ балин ариун шүтээн болж хувирсан. Ингэснээрээ бол энэ балин ариун шүтээн болж хувирсан. За тэр үед нэг томоохон лам тэнд хүрэлцэж ирээд тэр лам юу гэж хэлсэн бэ гэвэл таны энэ балин бол одоо бараг амсаад гэтлэгч тийм увдистай. Шүтээн болсон байна гэж хэлсэн. А та өөрөө бол And they said, he said, or you, he told everybody, this Тэгээд бусад хүмүүст бүгдээр нь за энэ лам бол одоо Энэтхэгийн 84 шидтэнтэй энэ тэнцүү тийм болжээ гэж хэлсэн. Tilopa, Naropa, you know, За 84 шидтэн гэдгээр та бүхэн мэдж байгаа Тилова, Нарова, Сараха энэ тэр гээд одоо 84 шидтэн байдаг шүү дээ. Тэдэнтэй энэ чацуу тэдний дайны хүн болсон байна гэж шидтэн болсон байна гэж хэлсэн. За энэ бол төвдүүдийн хувьд одоо үүнээс илүү магтаал гэж байхгүй. Equals of Indian Mahasiddhas, we almost we never heard of. But even from students, you can say these lamas, oh, my lamas is just like this in the Buddha, just like Mahasiddhas India. But lama says students, I never heard before. За ингээд шавь нар нь хэрвээ манай багш ингээд бараг л жил Махаа Сидхан шүү гэж ингэж ярих нь зөндөө байдаг боловч тийм алдартай том лам нөгөө ламыгаа тэгж хэлэх тохиолдол бол маш ховор тохиолдолд тэгж хэлдэг. Тэгэхээр бол энэ үнэхээр миний багшийг Лама Лувсанпуранлэг ингээд үнэхээрийн 84 шидтний энэ тэнцүү тийм чадaltaй нэгэн болсон байна гэж ингэж батлан хэлсэн юм аа. But he didn't that famous as much as his degree because За ингээд одоо түүний чадал ингээд чадал эрдэм чадал нь тэр үед ингээд алдаршсан боловч яг тэр хэр их чадaltaй байсан түүний хэмжээнд хүртэл тэгж бол алдаршиж чадаагүй. Зөвхөн цөөхөн хэдэн хүрээний хүмүүс л мэддэг байсан. So he has many, many commentaries, texts, uncomparables. So nowadays, anybody see Bamda, these teachings, they just amazed. Something we never heard. За ингээд тэр маш олон ном сударт ингээд тайлбар бичсэн, комментари тайлбаруудыг бичсэн. Түүний одоо нэг их ингээд одоо үздэггүй. Тэгэхдээ тэрийг үзсэн хүмүүс бол үнэхээрийн гайхамшигтай юм а гэж хэлдэг. So he, what he has fortune is the Chinese communist. За ингээд Хятадын соёлын хувьсгал болох тэр үеэр ингээд бүх сүм хийдүүдийг тонож ингээд дээрэмдэж явахад лам нарыг нь шоронд хийж ингэж хориход одоо манай багш тэнд азтайгаар ингээд хоригдолгүй өнгөрсөн юм аа. Inside he is the really greatest lama, but in the society he's just another monk. За ингээд тэр бол одоо маш залуу байсан тэр үед. Тэгээд олонний дунд тийм алдартай том лам байгаагүй. Дотроо бол сэтгэлдээ бол тэр гайхамшигтай, дотоод сэтгэл нь гайхамшигтай боловч гаднаа бол тийм үл мэдэгдэх байдлаар байсан учраас түүнийг тэгж онцлон хорж шийтгээгүй юм аа. Тэгээ яагаад чинь тэр одоо бүгдийг л мэддэг хүн байсан. Тэр байтугай Хятадын үндсэн хуулийг маш сайн мэддэг хүн байсан. Хятадын government төр засгаас ингээд янз бүрийн ял тулгах гэхээр одоо хуулийг нь тэдний өөдөөс ингээд энд ингэсэн байдаг, тэнд тэгсэн байдаг гээд ингээд хуулийг нь яриад эхэлдэг. Тэр төр засгаас ирсэн хүмүүс бараг тэр хуулийг мэдэхгүй, өөрсдөө ч сайн мэдэхгүй учраас ингээд мад тавиулаад явдаг байсан юм а гэж ярьдаг. So some reason like that or whatever. Then he doesn't have to go to jail. За ямар ч гэсэн одоо тэр энэ бүхнийг сайн мэддэг байснаасаа хоёрдугаарт шалтгаалаад ингээд шоронд хоригдолгүй, хүнд хүчээр ажил хийлгүй ингээд өнгөрсөн. Тэгэхдээ түүнийг нэг газар ингээд байлгаад одоо цөлсөн гэх нь хаашаа нэг газар бай нэг одоо тариалангийн газар харуулад ингээд тэнд орхисон юм аа. People are scared of to keep because if you keep this in the communist, you see this. Тэгээ тэр үед хүмүүст одоо ариун шүтээний зүйлс зөндөө байсан. Тэд түүнийгээ гаргаж шүтэж чадахгүй ингээд төр засгаас айгаад Хятадын засгийн газраас айгаад ингээд нуудаг байсан. Тийм эд зүйлсүүдээ миний багшид бүгдээрээ авчирч өгч ингэж та энийг ингээд нэг юм болгооч ээ гээд ингээд та энийг харж хандаж ингэж. Ингээд зарим нь бол одоо маш хямдханаар түнд худалдаж энэ тэр ингээд маш их шүтээний зүйлсийг тэр цуглуулсан байдаг. Authorities not to come him. За, тэгэхээр ингээд төр засаг одоо тэдгээрийг түүнд байгааг мэдэхчгүй, түүнийг ирж хураагаачгүй ингээд түүнд ийм том одоо цуглуулга ингээд үлдсэн юм аа. They just acting like yeah, because they're Tibetans mostly, and then some Chinese, they can't speak, right? And then local authorities means some Tibetans and Tibetans who worships the Communist Party. За, тэгээд орон нутгийн тэр захиргааны хүмүүс нь голдуу төвдүүд шүү дээ. Тэднүүс чинь яг хуу зарим нэг хятадууд байна. Тэгэхдээ яг тухайн орон нутагт хятадууд хятадын засгийн газарт одоо үнэнч тийм төвдөл хүмүүс байгаа шүү дээ. Тэд тийм учраас тэд түүнийг ингээ хүндлэлгүй орхисон юм аа. Тэд бол одоо аливаа нэгэн боловсрол багатай тийм юм мэдэхгүй хүмүүс байсан учраас юм мэдэхгүйгээсээ болоод түүнийг ингээд хүндлэлгүй орхисон юм аа. Yeah, so of course then the leprosy he treated the whole life. За, ингээд одоо өвчнөөсөө ангижирсны дараа тэр одоо маш олон хүмүүсийг мөн эмчилсэн. Ялангуяа тэр уяман өвчин гэдэг тэр үед одоо эм байхгүй, шинжлэх ухааны ямар нэгэн судалгаа байхгүй. Тэнд тэр ерөөсөө эдгэрдэггүй өвчин. Тэгэхээр тэр одоо тэр тахилын балин одоо тэр одоо ариун аршаан болон хувирсан түүнийхээ тусламжтайгаар тэр маш олон хүмүүсийг амьдралынхаа туршид одоо эмчилсээр тэгээд өнгөрөөсөн юм аа. He learned that way very very young. But after that there's no time. За, ингээд бага залуудаа л бага зэрэг ном үзчихсэн, түүнээс хойш тэгээд өвчнөд учирсан, тэгээд бясалгал хийж байгаад дотроос нь ерөөсөө сэтгэлийнхээ дотроос бүх судар дандрын номыг олоод нээчихсэн. Тийм л хүн юм. Quite young. So yeah, so then he's maybe like 30s, spend time here by himself. And then За, ингээд бараг 30 гартлаа ганцаараа тэгэж яваад одоо бясалгал энэ тэр ном бясалгал гэж яваад the Chinese Communists allow to religion. За, 1980-ад оны үед Хятадын засгийн газраас одоо шашин шүтлэгийг зөвшөөрсөн. Тэр үед тийм зөвшөөрсөн тушаал гаргахад тэр одоо бусад лам нартай уулзахаар явсан. So then, but he got these meetings that time. He has opportunity to meet in other traditions and big lamas. За, ингээд бусад лам нар ил гарч одоо ингээд уулзалдах тийм бололцоо гарч ирсэн байна. Тэгээд миний багш энэ бусад урсгалын төвдийн буддийн бусад урсгалынхантай ингээд холбоо тогтоосон юм аа. Well known. Little bit well known, not everywhere, but it's not like today, like internet. За, тэр үед бидэнд энэ өнөөдрийнх шиг ийм мэдээлэл хурдан тархдаг интернет зэрэг байсангүй. Тэгэхдээ л одоо түүний нэр ингээд тархан түгэж алдаршиж эхэлсэн юм аа. Аливаа нэгэн лам том эрдэмтэд ингээд цуглараад зүйлийг аливаа нэг асуудлыг хэлэлцэхэд түүний мэдлэгийг үнэхээр гайхан шагширч байсан. Yeah, so yeah, he established many great students. Тэгээд одоо маш олон шилдэг шавь нарыг төрүүлэн гаргасан. The only problem is people didn't know because it's that time is the information is passed not easy. За, тэгээ харамсалтай нь тэр үед одоо мэдээлэл тархах нь амаргүй тийм одоогийнх шиг биш тийм дээр үе учраас түүнийг олон хүн мэдэхгүй өнгөрөөсөн нь их харамсалтай. So but still many people know. Most people is who want to study really seriously. Some people know and they come. За, тэгэхээр ёстой үнэхээрийн номд суралцъя, үнэхээр юм суръя мэдье гэсэн хүмүүс л яг түүн дээр очиж исэн юм аа. People. Go to hospital, many operation, can't Тэгээд маш олон их өвчтөй хүмүүс одоо эмнэлгээр яваад эмчилгээгүйгээд маш их хагалгаа энэ тэрийг хийлгээд эдгээгүй тийм хүмүүс миний багш дээр очиод эдгэж байсан юм аа. Oh no, you can't. You just do this, and go back and do this, like that. So yeah, that's the brief story. За ингээд Лама Лобсан Пиренлэн товч түүхийг ярихад ийм байна. So then we are very lucky today. Өнөөдөр бид одоо түүний нэрийг сонсож, түүхийг ярьж, зургийг харж ингэж байгаа нь маш хувьтай хэрэг юм. За тэр багшийн одоо энэ мөргөлийн өрөөний тэр зүүн талд, зүүн гар талд байгаа нь Лама Лобсан Пиренлэн шүтээн зураг юм аа. За ингээд ламын чадва Гуру Пужаг одоо би төвдөөр ингээд хурдхан уншина. За энэ үед та бүхэн өөр өөрсдийнхөө хэл дээр уншаарай гэж багш бидэнд одоо захиж байна. Тэгэхээр би одоо монголоор уншина аа. За ингээд энэ миний өөрийн орчуулга байгаа. Би энийг орчуулсандаа маш их одоо бахархалтай байдаг. 옴 bandra dabe om bandra loke om bandra gande om bandra nevode om bandra khabda. Okay, now you can start English and then. За одоо бид өөр өөрсдийнхөө хэл дээр одоо уншихад бэлэн болж байна. From now until I and all sentient beings as limitless as space reach the essence of enlightenment. I take refuge in the noble root and lineage Lord. Огторгуй мэт хязгааргүй хамаг амьтны тусын тулд гэгээрлийн хутагт хүрэн хүртлээ суурь төгөлдөр номын эзэн язгуур дамжлагын лам нар 3 цаг 10 зүгийн хамаг бурхдын лагшин зарлиг таалал эрдэм үйлсийн биелэл 84 мянган номын цогцын эх булаг арьяа хуврагууд дор итгэлийг одуулан мөргөмүү. Суурь төгөлдөр лам дор итгэмүү, төгс гэгээрсэн бурханд итгэмүү, эрдэнийн дээд номд итгэмүү, хутагт ариун хуврагуудад итгэмүү. Суурь төгөлдөр лам дор итгэмүү, төгс гэгээрсэн бурхан дор итгэмүү, эрдэнийн дээд ном дор итгэмүү, хутагт ариун хуврагууд дор итгэмүү. Суурь төгөлдөр лам дор итгэмүү, төгс гэгээрсэн бурхан дор итгэмүү, эрдэнийн дээд ном дор итгэмүү, хутагт ариун хуврагууд дор итгэмүү. I take refuge in the sublime holy Dharma. I take refuge in the noble Arya. Эх болсон 6 зүйл хамаг амьтныг чөлөөлөх хүслээр гэгээрлийн хутгийг олох хүртлээ бурхан ном хувраг гуравт итгэл одуулан өргөмүү. For the sake of all those sentient Тэдгээр олон амьтны тухайтад нигүүлсэл хийгээд билгүүнд шамдаж төгс гэгээрсэн бурхан болж олон бурхадтай мөр зэрэгцье. May all sentient Хамаг амьтан амгалан хийгээ амгалангийн шалтгаан лугаа төгөлдөр болтугай. Хамаг амьтан зовлон хийгээ зовлонгийн шалтгаанаас эгнэгт хагацах болтугай. Хамаг амьтан зовлонгүй амгалан лугаа хэзээд үл хагацах болтугай. Хамаг амьтан хол ойр шунан тачаа хүслэн уурлах аль алинаас ангид тэгс сэтгэлээр орших болтугай. and aversion. Ом Субава Шуда Сарва Дарма Субава Шудохам. Within the sphere of ultimate emptiness, in the space Туйлын үнэний хоосны агаарт таны өмнийн огторгуйд хум үсэгнээс агуу уудам хамгаалагч хүрдэн урган гарна. Түүний дотор бүрэн үсэгнээс төрөл бүрийн ертөнцөөр бүтээсэн үгүйшгүй тансаг ордон ургасанд ордны голд өргөн сайхан сэнтий найман арслан дэмнэсэн суудалд нар сар ахуй калагны дэвсгэр давхарлан тавьсан үзэгдэнэ. Сэнтий дээр язгуурын гүрвэ очир дээр хөхөмдөг Виндэрьян өнгөт лагшинтай. Гэрэл цацруулан залрамуй. Хоёр мутартай болгоосон хонх очир хоёрыг зөрхөн тус газартаа нь зөрүүлсэн байх ажээ. Очир завилгаа үйлдэн торгон өмсгөл эрдэнийн гоёл чимэгтэй залрах зууртаа бурханлагийн 32 бэлэг 80 найргийг бүрэн цогцлоо хийгээд өөрөөсөө ургасан төгөлдөр билгүүний ариун таалалдаа цэнгэн ажрах амуй. Түүнээс лагшин зарлиг тааллын хэмжээшгүй нууцыг илтгэсэн хурц гэрэл хязгааргүй цацран гарна. Багшийн үгийн мөн чанар нь суур огторгуйн хоёргүй ухамсар язгуурын билгүүн аж гуу. Огторгуйн дээд орон зайд очир дээр гүрүү дамжилгын лам нараар хүрээлүүлэн суухын дотор цагийн хүрдний яв юм тэргүүтэй хот мандал дахь ядам бурхад хуврагийн чуулганаар хүрээлүүлсэн бурхад хийгээд шарвга брадига бууд ханд дагин сийгээ номын сахиуснууд газраар бүрхэн байцгаах ажээ. Тэдгээрт зориулсан мөргөлийн зүйлс ч мөн төгс бүтсэн гоёл чимгээр дутуу дундгүй байх нь үзэгдэнэ. Amassed together in the assembly of Dharma protectors. Each respective offering, along with the complete ornaments, are also fully established. Take a moment to establish the complete visualization. За, энэ үед гүрү багшийгаа тантай хамт байгаа мэтээр мэдрэхийг хичээх хэрэгтэй. Одоо бид долоон гишүүн мөргөл уншина. Completely pure body, free from all faults. Түйтгэр бүхнээс ангижирсан ариун лагшин төгс болоод уянгалаг чихнээ чимэгт зарлиг түгээмлийн уужим оршихуйн гүнийг болгоогч таалал гурван очрын биелэл багш танаа мөргөмөө. Хоёр түүтгэрийг барилдлага бүхэнтэй найрлагаж хоёр ариунаар эзлэгдэн бурханлагийн шинжүүдийг болгоогч өөр хийгээд бусдын хоёр тусыг бүтээгч орчлон хийгээд нирваанд хувилан үзэгдэгч дор мөргөмөө. Амарлин оршихуйн тэгш агуулалдаа саатан байж хормын төдийхөнд дэнсэлгүй гэгээрэлд хүргэдэг агуу дээдийн гарцаагүй адистад лугаан төгөлдөр амьтныг гэтлэгч бодь сэтгэлтэнд мөргөмөө. Гурван ертөнцийн дотоод нэгдэл аугаа амгалангийн үнэний үл алагчлах нигүүлслээр амьтныг сансраас гэтлэгч үгүйшгүй билгүүн хийгээд энэрэл тааллынхаа хүчээр үүрдийн дармаа датуугаас үл хөдлөгч дор мөргөмөө. Хоёргүй билгүүний өөрийн үзэгдлээр хувилах нь яг л ялагч бурхан язгуурын хөвгүүд мэт хоёр үнэний няцаагдашгүйн амьд жишгээр хосгүй бурхдын огшин бологч дор мөргөмөө. Энэрэл хайр нь их амгалан таашаал эгэл хоромд ч гэгээрүүлэх чадaltaй эрдэнэ мэт ховор лагшинт багш очир дэрийн лянхуан өлмий цөгдмөө. Түйтгэр бүхнээс аврагч нь багш учраас түүнд л итгэж ямагт биширвээс сайн лагшин дахь ганц шар усны нүхч мунхаг хийгээ түүний шалтгаанд үл итгэх нь үгүй. Цаашилбал зүг зүгийн хамаг бурхад тантрын аймгийн ядмууд ч багшийг магтсан түүн лугаа судрын ёсонд ч айлдсан тэр ёсоор чинхүү магтагч бурхан бүгдэд би мөргөмөө. Арван зүгийн багш ба түүний зүрхэн хүүгүүдийн агуу бодийн харшгүй тааллын болгоолын дагуу дөрвөн улирал болоод өдөр бүр мөргөн залбирч тахилыг өргөхдөө хамаг бурхдын адистадын хүчийг дуудан арга билэг хослуулагч багшаан залью мөргөн тахиж итгэл одуулмуу очир дээр гүрү багш минь үү хэмээмөө. Offering a single drop of oil to your body is a far more supreme form of merit. Тоймгүй орчлон эрдэнэсээр дүүргээд тоолшгүй галвуудад бурхан өргөснөөс дусал тосыг лагшинд тань баривал илүүтэй буяныг хураах бол юу? Яагаад гэж асуух нэгэн гарваас хамаг бурхдын язгуурын билгүүн багшаас л ургамуу тахилын багыг чухан үл хэрэгсээд тандаа л мөргөн барья дээдэс минь. Лагшин зарлиг таалалдаан шингэсэн гурван очрын шидийг цуглуулж газар хаа ч саатаж эс орших гэгээн гэрлийн огторгуй аяа гайхамшиг. Базарсад бурхны нүүр үзэх хувьгүй. Барцад цөвүүн дээр этлийн энэ цагт багш лам гэгч буй байгаад талархам уу, баясан энэрч тахилыг минь болгооно уу. Goddesses are his four elements. His eyes and so forth are also Тачаал сэтгэлтнийг номхруулах үед гар мугай багш таван бурхдын аймгийн хот мандал буюу таван бүрдэл цогцсон таван билгүүн агаад дөрвөн цаглашгүй дагинас түүний дөрвөн махбод буюу. Grasping this body of birth and death, I feel remorse and regret. Мэлмий болоод мэдрэхүйн найман гэгээн бодисадва мөч үе гишүүдэн цөм 10 догшин херука дүрс тэргүүтэн цөмөөр ариун очирт эхчүүд язгуурын билгүүний лагшин түүнээ мөргөмүү. Five primordial wisdoms are his crown. Өөхөх төрхөөс андуурч зуурсандаа үнэн сэтгэлээр гэмшин харуулсан ангижран гэтлэх хүчтэй шийдлээр аяа би тан лугаа үзэгдэх болтугай. Precious three jewels and the eight Кэгэрлийн 37 хүчин зүйлс ч гэтэлгэгч багшийн лагшин хэсгүүд мөн таван билгүүнээр зулайгаан чимсний дотор дайснаа дарсан хутагтууд усны ширхэгт тэнэгэлтэй. About 2,000 commoners are Хорвоогийн бурхад таны сэнтий болох агаад гурван оршихуйг эрхшээгч нь гагц та бүлгөө хосгүй үйлсийг бүтээгчид болоод гурван эрдэнэч танд биелэм үү. Эглийн хуурмаг үгс бишийн адилаар энэ өдрөөс эхлэн гэгээрэх хүртлээ хатуу шийдвэртэйгээр аврал одуулан байж харшгүй төгс бишрлээр сөгдөн мөргөж явам уу. The way to attain the unsurpassable primordial wisdom of supreme omniscience. In reliance on the offerings made to Guru Vajra. 2000 ард нэгэн бэрмантай тэнцдэг гэвэл 2000 бэрман нэгэн хуврагтай тэнцэх төвөг тэнгэрээс ангижирсан билгүүн төгөлдөр бологчвэр хэдий тоотой байлаа ч нэг л багштай тэнцэнэ. Амьтныг энэрэгч очирт багш огторгуйн дээд орноос арилан салж одох нь огтоос үгүй агаад агуу дээд оюуны ханцишгүй билгүүнийг олох зам ачлалт багшийн таалалд ямагт нийцдэг гэдэг. Базарсад бурхныг багшаа хэмээн харж өргөсөн тахилыг хатуу сахилтны замаар замнаж хураасан буяны хамтаар зовлонг амарлуулж муу бүхнийг сөнөөгч түр мөргөн байж орчлонгийн далайгаас аварч чөлөөлөхийг гуйнам. Итгэл бишрлээр тахил өргөснөөр өвчин зовлон бүгдээс ангижирмөө арван зүгийн хамаг бурхдад тахилыг өргөвөөс агуу амжилт увдсыг олох нь гарцаагүй. Гурван цагийн амгалан хийгээд буяны их жаргал зууран шунахын сэтгэлгүй өргөсөн бүх тахил тарин мутар ерөөл бясалгалын үйл эдгээрээр гадаад дотоод нууцын гурван тахилыг өргөмөө. Тан лугаа харшилсан зансан хорлсон бүхэн тамын тогоонд гарцаагүй унах ба таагүй учрал өвчин хорлол сүнс тарчлах галд өртөх нигууртай. Таныг шүүмжлэх зүхэх нэгэн хамаг бурхдыг өөснөөс өөрцгүй таны сэнтий оргутал шүхэр дээгүүр алхах эсвэл туйлын үнэний туршлагыг тань басваас олон зүйлийн өвчинд нэрвэгдмөө багшийн сүүдрийг гишгэсэн нэгэн сувраг нураасан лугаа болох тул хилэнц бүхнээ нэг бүрчлэн наманчлая. Зүүдэндээ ч бол багшийг дорд үзвээс зүйтэй амжилтанд хэзээ ч хүрэхгүй тул гэгээрсэн чанаруудын онцлохоос өөрөөр гэм бурууг түүнээс хэзээ ч бүүэр сайн болгоныг тусгаж чадваас түгээмэлт хүрье. Муу бурууг тусгаснаар миний амжилт доройтмоо гурван үүдээ тиймээ сайтар эс сахисан нүгэл болгоноо нуулгүй илчилмөө. Таны арьсны нэг сүвэнд ч бол тахил өргөсөн буяны хэмжээг гурван цагийн хамаг бурхдын бүх үйлстэй ч жишихийн аргагүй. Буянаа үрэлгүй өсгөхийн тухайтад бусдын тахисан мөргөсөн тэргүүтээ бурханд өргөж бурханд ивээгдсэн бүхний буянд түнчлэн даган баясам уу. Сонсох санах бясалгахыг хичээн үйлдэж судар дандрын номыг эрен галваар бүтээвч багшийн оньс зааврыг сонсолгүйгээр адистадын шатанд хүрхүйе бэрхээ. Төвөггүй амжилтанд хүрэхийн тулд гүн увдас номын хүрдийг өөр бусдыг чөлөөлөхийн тухайтад өнөдөр гүйлгэхийг айлтган хүсмүү. Дотоод амгалангийн тод гэрэл хэдийгээр бүхий л үзэгдлээр хоосон нь лам багш боловч энэрэл нигүүлсэлд нь гэрлээс өөр адистадтай бид хэрхэн учрах билээ? Бэрхийг давалгүй амжилт олдохгүй луга багшийг олоогүй азгүй нэгэн тарин мутралгийг хэзээ ч үл олох тул таныгаан үлдэхийг айлтган мөргөмөө. Дээд тэнгэрсийн орны тэнгэрүүдээс тэнгэрийн эзнээс дэлхий ертөнц дэх үрдэн эргүүлэгч хаан хүртэл доод тивийг захирах лусын их хаадууд ум хэмээхэн гайхамшигыг мэдэгч нүгүүд багш эцэг эх хамаатан садан нөхөцөлт бүтээгч сахигч гэмийг арилгагч нугууд оюун гэгээрлийн их булаг бологч бүгд очирт йогийг эрхшээгч болгонд эрх одохоос ангид амьтай амьгүй ертөнцийн нэлэнхүй агаар бологч мэргэн язгуурын билгүүн амьтны дээд нь бологч хаан мэргэдээс авхуулаад аврал энэрлээс хагацсан алив хэн боловч хүслийг гүйцээж аврал сахигч нь та буюу сансрын оршихуйгаас айхын эрхэнд сайн төрлийг ирээдүйд олох хүслээр гурван үү дээрээ бишрэн мөргөмөө би. When lacking the essence, our dharmas have a fruitless lineage. Giving like that is Очирт урсгалын дамжлага уламжлагч гүрв олонтоо дурдсанаар тангар бүхний үндэс архи хийгээд сан ариусгал тахил өргөх төдийнд ашиггүй урсгалын шимгүй номыг сурахтай адил аа. Ийм өргөл утгагүй бөгөөд шалтгаан үгүй. Гүрв багшгүй ном ч байхгүй бэрх учир андгай тангараг дээд болгоны дээд нь багшид өргөсөн андгайг чандлан сахиж явмуу. Үеийн үед аливаа тохиолдол бүгдэд цог төгөлдөр ламынхаа үйлсийг гүйцээж явъя. Сэтгэл таатай болгоныг биелүүлж, таагүй болгоныг боомтолж үйлдье. Таалалд нь нийцүүлж чадваас дээд нь тэр гэгээрлийн хутгийг ч түүгээр бүтээмүү. Таалалд нь үл нийцэх аваас харин гэгээрэл бүү хэл өчүүхэн цөөн үрч үл гармуу. Өөр хийгээд бусдын 3 цагт хураасан үнэн буяны хүчийг нэгтгэсний хүчээр дээдийн шидийг энэ насандаа олох болтугай багшийн таалалд үргэлж нийцүүлж явах болтугай. Сансрын гянданд хоригдсон амьтдыг авран нигүүлсэгч өөр үгүй тул сайтар залан ямагт биширснээр энэрэн нигүүлсч болгоохыг гуйя. Багшийн лагшинг өөрийнхөөс салшгүйг ухааран очирт лагшинг би олох болтугай. Зарлиг тушаал нь миний сайн үгсдээ салшгүйн тул очирт зарлигийг олох болтугай. Гэгээрсэн тааллын нууц эрдэнийг атган байж эрхэм багшийн дээдийн таалалтай нэгдэх болтугай. Хоосон чанар ба нигүүлсэл бол амгалан хоосны нэгдэл, туйлын арга билгээс хагацаж хэзээ ч салах, үүсгэл төгсгөлийн зэргүүдийн дээдийн шүтэлцээ, очирт багшийн үнэн төрхийг харуулагч эс төрсөн гэгээн гэрлийг элтэд би онох болтугай. Бурханлаг үнэний илтэд болгоогч лам багш, амарлин оршихуй үлэмж үзэхүй нэгдлийг эзэмшигч, гурван үү дээр хэргүй ариун төгс төгөлдрийг үйлдэгчвэр хоёрдмол ухамсрын энэргэлтнээс намайг чөлөөлж хайрла. Хэмжээ хязгааргүй санаанд багташгүй ер бусын гайхам дээдийн арга тул энэхэн мөчид дөрвөн лагшин эрхшээсэн дээдийн шид увдисаар эдсэл огторгуй мэт хамаг амьтны нэгийг ч хоцроолгүй их хүлэгний замд оруулж орчлонд сайн сайхан аз жаргалыг үтэр үзэгдүүлэн соёрхоо. Grant them the pervasive blessings of all realms, happiness and well-being. Within an abundant Тансаг шүхэр бүрхсэн мэт ундны усан дотроос цацрах гэрэл бүхэн ундны ус болж үзэгдэх үед амт дундаа төрөл бүхнээс эдгээрийг аугаа эрхэм багш ламдаа тахил болгомуу. Ом Гуру Будда Бодхисаттва Сапаривара Базар аргам Практича Пужа Мега Самудра Сафарана Самае хум. Тансаг шүхэр бүрхсэн мэт угаал усан дотроос цацрах гэрэл бүхэн угаал ус болж үзэгдэх үед ариун төрлийн угаал ус эдгээрийг аугаа эрхэм багш ламдаа өргөмөө. I offer them to the great being, the glorious Lama. Om Guru Buddha Bodhisattva Saparivara Vajra Padyam Praticha Puja Mega Samudra. Тансаг шүхэр бүрхсэн мэт цэцгийн дундаас цацах гэрэл бүхэн цэцэгс болон үзэгдэхүйд алаглах сайхан төрөл бүрийн цэцэгсийг аугаа эрхэм багш ламдаа өргөмөө. Ума Гуру Будда Бодисаттва Сапаривара Баджра Пушпам Пратича Пужа Мега Самудра Сафарана Самае Хум. Тансаг шүхэр бүрхсэн мэт хүчсийн дундаас цацах гэрэл бүхэн хүжис болон үзэгдэхүйд анхил хүжис төрөл зүйл эдгээрийг аугаа эрхэм багш ламдаа баримүү. Ома Гуру Будда Бодисаттва Сапаривара Баджра Дупе Пратича Пужа Мега Самудра Сафарана Самае Хум. Тансаг шүхэр бүрхсэн мэт гэрэлт зулын дотроос цацрах гэрэл бүхэн зул болон үзэгдэхүйд ариун төрлийн зүйлийн гэрэлт зул эдгээрийг аугаа эрхэм багш тандаан өргөмөө. Ома Гуру Будда Бодисаттва Сапаривара Баджра Логе Пратича Пужа Мега Самудра Сафарана Самае Хум. Тансаг шүхэр бүрхсэн мэт үнэрт сүрчиг дотроос цацрах гэрэл бүхэн сүрчиг болон үзэгдэхүйд анхил үнэр төрөл бүрийн тосыг аугаа эрхэм багш ламдаан өргөмөө. Ома Гуру Будда Бодисаттва Сапаривара Баджра Гандам Пратича Пужа Мега Самудра Сафарана Самае Хум. Тансаг шүхэр бүрхсэн мэт амны дэн дотроос цацрах гэрэл бүхэн зоог болон үзэгдэхүйд амтат сайхан хүнс зоог эдгээрийг агуу эрхэм багш ламдаан өргөмөө. Ома Гуру Будда Бодисаттва Сапаривара Баджра Невиде Пратича Пужа Мега Самудра Сафарана Самае Хум. Тансаг шүхэр бүрхсэн мэт аяг шиг дотроос цацрах гэрэл бүхэн хөгжим болон үзэгдэхүйд аялгуу сайхан төрөл бүрийн эгшгийг аугаа эрхэм багш ламдаан өргөмөө. Ома Гуру Будда Бодисаттва Сапаривара Баджра Шабда Пратича Пужа Мега Самудра Сафарана Самае Хум. Om Bajra Dharmaranita Praranita Sampraranita Sarva Buddha Prachalini Prajnaparamita Nada Subhavatva Bajra Sattva Hridaya Santoshani Hum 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 Ho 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 Aham Soha. Om Bajra Dharmaranita Praranita Sampraranita Sarva Buddha Kshetra Prachalini Prajnaparamita Nada Subhavatva Bajra Sattva Hridaya Santoshani Hum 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 Ho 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 Aham Suha. Om Bajra Dharmaranita Praranita Sampraranita Sarva Buddha Kshetra Prachalini Prajnaparamita Nada Subhavatva Bajra Sattva Hridaya Santoshani Hum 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 Ho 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 Aham Suha. Агчуу бурхны очирт лагшинд өмсгөм аятай зөөлөн тэнгэрсийн хувцас өмсгөлийг огоот итгэл бишрлээр өргөснөөр очирт лагшинг би олох болтугай. Ом Гуру Будда Бодисаттва Сапаривара Базар Вастрае Ахум Суха. Хамгаалагч бурхан өлсөх цангахаас ангид хэдий боловч хамаг шимт сүү бурам эрдэс аршаан тэргүүтэй ариун дэлгэр амны идэ амт нүнэр төрөл бүрээс сайнны дээд амттан юу тэр бүхнийг өргөмүү саманд бадрын амгалан таашаалыг би амсах болтугай. Хаан төрийн долоон эрдэнийн хэмжээшгүй тахил хатан эрдэнэ, чандман эрдэнэ, хүрд эрдэнэ, түшмэл эрдэнэ, хүлэг эрдэнэ, заан эрдэнэ, баатар эрдэнийг мохож үгүй дээд бишрлээр лам тандаан өргөмүү. Их багш хийгээд ядам бурхдын чуулганд ээлдэн нуувч цэцэрлэг байшин тэргүүтэй тэнгэр заяатны ор өмсгөл гутал гэх эрхэм долоон эдлэлийг өргөмөө энэрч намайг адислан соёрхо. Ялагч бурхдад хүслийн дагинас болон үзэгдэж дуу дүрс үнэр амт хүрэлцэхүйн таашаал амсуулах толь бишгүүр хүжний сав идээ ундааны сав торгон хувцас бадамлын ухваа тэргүүтнийг өргөмөө. Цан хэнгэрэг бөмбөр цохигч дагинас хийгээд цагаан улаан хөх ногоон шар дагинас үзэсгэлэнт дүр уянгалаг хоолой тааламжит үнэр амт тэргүүтнийг эрхшээгч дагинас үлэмж жаргалтай залуу цагийн цог золбоог үнэн бишрэлт лам тандаан өргөмөө. Зүүдний цэнгэл дээдийн таашаал төгс зүйл бүрийн бишгүүр хэнгэрэг дэлдэгч дуулан бүжих зууртаа баясал айлыг үзүүлэгч зул хүж цэцэг сүрчигний гоо дагинас. Дүрс амт хүрэлцэхүйн эд ба үзэгдэл бүхний эх 16 цэнгэлийн төгс шинж бүрдсэн очирт дагинсын баяр жаргалын үзүүлбэр бүгдийг очирт таалалдаа болгоон соёрхогтун Херука. 16 joys. By this display of joyful Vajra goddesses, may this please the Vajra mind of you, Heruka. Элбийн сайхан усан сан хийгээд элбэхэд тааламжит тэнгэрэлэг өмсгөл гарьд бух тогос заан хүлэг морь гэх дээдийн унлага аливаа хүслийг биелүүлэгч үнээ хийгээд арчилж эс тордох аяаран халиурсан ургац хүслийн мод дээдийн үр жимс эрдэнийн бумбаар огторгуйг дүүргэн эрхэм багш тандаан өргөмөө. Өөрийн бие болоод жаргал цэнгэл гурван цагийн туршид хураасан чуулган орон газар алт мөнгө сувд бэндэрья оюу алмазаар дүүргэн өргөмөө. Хорвоо ертөнцийн тоосны тоогоор ховор эрднийг уул мэт овоолон цэнхэр молор цагаан алмаз улаан бадмарг ногоон оюу шар хувь саран болор номын багш эрхэм тандаа эдгээрийг өргөмөө. Таван өнгийн удвал гурван төрлийн эм тансаг карника малика ютика каравера бясалган төвлөрөхийн хүчээр цэцгэнд хувилаад багш тандаан өргөл болгомуу. All of these I offer to you now by making offerings. Эрлхэг арслан сэнтийг эрдэнээр урлаж, эгэлгүй лянхуа нар сараар дэвсгэр хийж, эрдэнийн чимэг аймаг зүйлт бөгж, элдэв гоёлыг алтаар бүтээж өргөмөө. Чимэг торго тэтмэн гоёл зүйлт ялалтын дарцаг улаан шар цагаан хар ба бусад цэцгэн эрх шүхэр торгон тууз уяа дэрвүүлсэн хөшиг манжилга түнчлэн зүсэн зүйлийн эдээ зоогийг төвлөрөл бясалгалынхаа хүчээр хувилган бориё. Зуун мянган алтан эдлэл төрөл зүйлийн эрдэнэс болоод даавуун хувцас эдлэлээр чимсэн заан хүлэг хаант гүрэн үдсэглэн гоо охид дагинас эрэм алавтууд үнэхээр төгс оюун эгч дүүс өөрийгөө ч эцэст нь өргөл болгомуу. Дээдийн шид оршихуйн мөн чанар таван шимийн зоог, бурхдын сахил тангараг нь таван төрлийн зул, хар хорын түйтгэр арилгах ундаа таван зүйлийн архи, бал бурим арвай болон мод тэргүүтнийг дотоод билгүүний тахил болгон өргөмөө. Умаахум умаахум умаахум. Арга билгийг хоромхон зуурт нэгтгэн байж гурван ертөнцийг эзэлсэн огторгуйн мөн чанар төгс ариун үзэгдлийн энх амгалан жаргалан нууцын энэ тахилыг багш тандаан өргөмөө. May I please the Lama through this secret offering. Rest the mind for a few moments non-conceptually. Supplication to the lineage masters. За одоо дамжилгын мастеруудын заллага. Бурхан багшийн үед Бодисадва Личави, Буянт Калабад Ригдэн Пундарика, агуу уулнаа алдран түгсэн нагаржунай, амьтныг сахигч мэргэн жунамбаа дүүрэн. Гандавадид Махасатва Дармадгата Лхасын ордонд Ауга хаан Сонзонгомбо Үржин хандын оронд Цогт Бадамжунаасан Шеружанцангийн Өлмийн лянхуа согдмоо судар бичгийн чангуу хутганд төгс нэвтэрсэн огторгуй мэт уудам гүнзгий ухаан ариун номын үйлсэд амь биеэ зориулагч агуу хэмээх алдарт Дольбуба танаа мөргөмөө. Цастын орноо чангуу хүннийг сургаж цаглашгүй нууцын номын хүрдийг эргүүлсэн Жононгийн аугаа Жигдэн гомбын хувилгаан жолоо мэргэн таны өлмийг тахимуу. Мөргөн тахиж магтан залсны хүчээр мөнхийн аврал дээдийн номлол дэлгэрэг түүтгэр бүхнийг амарлуулан дарсны хойно сүнслэг амжилтын оргилд мөдхөн хүрэх болтугай. Prostrations and supplications, may the teachings of your sublime refuge spread. Шид бүхнийг эзэмшигч мэргэн номын эзэн Лянхуа саран сэнтийдээ зулай дээр минь заларч нинжин сэтгэл говьшгүй нигүүлслийн дээдээр нийтийн болон өвөрмөц шид увдисаа хайрлан соёрхов. Гүнжин чойжи жансам чадраавал Жононгийн орчуулагч Мати бандида Чоглай намжил Бэргүн лозава зүйрлэшгүй 6 хөвгүүд дор мөргөмөө. Жамьян Минчухава Эрэнцулва Шандан Жаало Лхаяй Жалцанбал Жичиг Нябамба Пунцаг бал Тандангийн их бага мастерууд дор мөргөмөө. Агуу энэрхүү саруул бэлгээр уургалсан 14 зүрхэн хөвгүүд тань ачид таныхаа дэргэд ямагт төрж ариун сургаалын аршааныг амсах болтугай. By you 14 unrivaled heart sons, after being well snared by the hook of your wisdom and compassion. Живзэн дарнаатад мөргөх нь гүнзгий тунгалаг амгалан таашаалын хувиршгүй лагшин 60 салбарт эс тасалдан хүүрнэх номын зарлиг Дарма датугийн нэлэнхүйе гардаг огторгуй адил язгуурын таалал хутагт лам таныхаа өлмийд оройн дээдээр мөргөмөө. Хамаг бурхдын энэрэл нигүүлслийн хот мандалд цэнгэлийн гэгээ цацруулж амьтныг гийгүүлэх чадалтай шимийн утгыг гарган үзүүлсэн живзэн ламдаа чин зүрхний бишрлээр дээдлэн мөргөмөө. Өлзий дэмбэрэл болгоны суурь аугаа гайхамшиг Эрдэнэт номын ялалтын дарцгийг үл доройтуулан мандуулагч өөр бусдыг тэнцвүүлэн солих бодь сэтгэлийг баримтлагч хүслийг гүйцээгч эрдэнэ мэт лам тандаан мөргөмөө. Сүр төгөлдөр очирт багшийн голлох мандалд бүхнийг хамарсан агуу таашаалын үзэгдлийг танигч аяаран бүтэх ариун үйлсээр амьтныг сахигч агуу таны өлмийд оройгоор мөргөмөө. Саруул оюунаар мэдвээс цохилтой төлөв болгоныг тодхон харж сайхан сэтгэлээр хязгааргүй хувилан жаргал цэнгэлийн хуримыг зохиож дотооддын хүчээр шимийн номыг тодотхон төллүүлсэн Дольби гомбын өлмийд өлмийн лянхуад сөгдмөө. Нэрийг тань сонссон төдийгөөр барцад хэлэнд зарлих, мөргөн тахиж залснаар мөрөөдөл бүхэн биелэх, итгэж авралт тань багтсаар шид увдисаар эзлэгдэх сампил норвагсны өлмийд сөгдөн мөргөмөө. Үгийн гэрлээс машид тодорсон хуурмаггүй үнэн үзэгдэл, ялгуур гүйцлээ суургах ариусгалын хүрдэн эрхшээгч, ялгуусан ламын аман дамжуулгыг төгс эзэмшигч хутагч живзэн дарнаатын өлмийд сөгдөн мөргөмөө. Урин залж магтан мөргөсний хүчээр үргэлж багшийн баттай ивээлд оршиж сансар хэзээ хоосрох хүртэл сайн номлолыг тань гүйцээж явмуу. Ом свасти. Туйлын үнэний хөдөлбөргүй бат зарлигаар гэгээрлийн номыг төгс боловсруулан дэлгэрүүлэгч Далай баян гүнзгий ухамсарлах цэнгэх төгс жаргалант лам танаа мөргөмөө. Гурван эрдэнэ гурван үндэс тангараг сахиуснуудын ивээлээр төөрөгдсөн андуурсан болгон зургийн үйлс мэт огторгуйн уудамд шингэг тэнгэрийг дүүргэн буян болгоныг бүтээхүйн гайхамшигт шимт сургаалын лянхуан цэцэрлэг түгэн дэлгэрэх болтугай. Би хийгээд хамаг амьтныг та ивээлд дэм багтаах болтугай. Очирт йогийн төв үзлийг ухамсарлахад бид сав болох болтугай. Номын их эзэн хийгээд түүний зүрхэн хөвгүүдийн төлөвт түргэнээ хүрэх болтугай. Pervades like the sky. May the lotus grove of your essential teachings flourish. May you excellent ones take care of all beings such as myself and so forth. May we be vessels for realizing the profound inner middle way and Vajra Yoga. May we quickly attain the state of the Dharma Lord and his children. Ultimate nature. Nature transcending elaboration. Зарлиг дааллын чөлөөт хувьслын туйлын мөн чанар, дээд язгуурын билгүүнийг дөрвөн авшгаар илрүүлэгч, эцсийн зориглолыг төсөөлөхийн аргагүй төгс бүтээгч, итгэл авралын эх булаг танаа мөргөм үү. Гурван дадлагыг эрхшээснээр сэтгэлээнд чөлөөлж, очирт йогоор олон амьтныг этлэгч, шимийн сургаалын амин хүртэн хамгаалагч Агван Чопиг Жамцдор мөргөм үү. Ухаарлын бясалгалаар гурван үүдээс сахин барьж, хоёр зэрэгт эгүүсрийн йогийг гүйцээн төгсгөж, бүтээлээс ургасан сайн чанаруудын баялаг гуйсан гунь гаавалдан таны өлмий цөгдөм үү. Очирт хүлэгний дээдийн оньс зааврыг аргаар загч аугаа мастер, гүн увдас тантрын номыг санг баригч Агван чойжин эрхэм багш та мөргөм үү. Ялсан бурхны номд итгэл бишрлээр дүүрэн ямагт сонсох санах бясалгах гурвыг үйлдсэн ялгавар үгийн сургаалыг сахигч буяны садан Төвдөн гэлэг жамц танаа мөргөм үү. Төгөлдөр сахилаар сэтгэлээ номхруулж, гүнзгий үнэний зоригдлоор жигүүрлэн гайхан үйлсээр 10 зүгийн амьтанд туслагч гавьяа төгөлдөр лам танаа мөргөм үү. Дээд хүлэгний сургаал зааврыг төгс суралцаад өргөн хийгээ гүнзгий үзлийн өлзий буяныг дэлгэрүүлж гэгээрлийн элчинд дулаацахыг хүртлээ үл ажирсан бурхан бүгдийн биелэл очирдар танаа мөргөм үү. Энэ болоод ирээдүйн төрлүүддээ эрхэм багшийн ивээлд багтаад агуу нууцын зам дахь дадлага болгоныг төгсгөж очир дарын хутгийг өтөр олох болтугай. Өргөн гүнзгий аньс зааврын дээдийн үйлсийг мэргэн арга мэдлэгийн хүчээр зөв болгоож амьтны хийгээд номын аз тавилан сахигч ачит багш таныгаа дээдлэн мөргөм үү. Гурван хүлэгний сургаалын оргил 6 йогийг алдаа мадаггүй зөв таньж бусдад тайлбарласан гурван сахилаар эмнэг сэтгэлийг сайтар номхруулсан ачит багш таа бишрэнгүйгээр мөргөм үү. Төгөлдөр билгүүнээр эзлэгдсэн баяр жаргалаар гялалзан далай мэт дээдийн зарлигаар нөмрөг хийсний хүчээр хоёр шатыг дамжин төгс гэтлэхүйн замыг ологч хосгүй багш очирдор танаа мөргөм үү. Түйтгэр дарсны баяраа тэмдэглэн гэрэлтэх хувилгаад тэгш агуулахуйн гэгэн гэрлийн жинхэнэ утга оюун дүгнэлт онцгой шамдлыг эцэст нь хүргэсэн орчлон эзэлсэн цогт ламдаа бишрэнгүйгээр мөргөм үү. Арван шинжний хоосон дүрс илтэд үзэн сэтгэл хий дусал гурваа хамтд нь аргамжин шидийн хувилгаа мухаа мудрын ерөөлтэй хамтдхан байж үл урвахын амгалангаас тань хувь хүртэхэд адислах болтугай. Эмаахо бусдыг энэрэх ачааг үүрэх болзоо үгүй бодь сэтгэлээр буянт гэгээрлийн үйлс тань амьтанд тусыг авчирна. Дарих болоод бусад дээд төрөлхөйтэнд хүндлэгдсэн эгүүзэр Агван Цэнсэнбал танд сөгдөн мөргөм үү. Гурван нууцын төгс бусаас ангиж ирсэн дээдийн сахилга цаглашгүй явах үед таалал нэвчин үүдэн гүнзгий үчгийг олох өргөн цар хүрээт үйлсээ адистадын хүчээр бүтээгч гунгаа цансан бамбүү танаа мөргөм үү. Ховор нандин оньсон түлхүүрийн завийг залуурдагч хоёр чуулганы дээдийн далайн захад хүрэгч хорвоогийн амьтныг этлэгэх эрдэнэсийн аралд гарагч хосгүй хүлгийн ахмад түүнээ мөргөм үү. Дээд ухамсарлах үед хүргэх чадалт хоёр зэрэг замаар Бурхны номыг гүйцээн төгсгөсөн буяны садан агуу урсгалын дамжлага гурван суртгаалын аршааны далай Агван соном самбу танаа мөргөм үү. Эмаахо хэмжээшгүй ялагч бурхдын хот мандлын сахиус хамаг хүчирхэг шидтэнгүүдийн алдарт мастер үлэмжийн чанарыг ухамсарлан оюуны суурь бүхнийг танигч үнэн хүчигт очирдар багшид мөргөм үү.. Эрх ойчийн бүх үйлдвэрлэлдөө эрхэм багшийнхаа ивээлд багтан төрж хоёр шаттай замын дадлага болгоныг эзэмшиж шалтгаан өрийн газруудыг туулахын ерөөлийг талбимүү. Алдаагүй үнэн номын шидээр эзлэгдсэн агуу нууцын хоёр гүнзгий шатыг дамжих анс сударт заасныг үйлдэн өргөн ухамсарлах үед хүрсэн суу төгөлдөр буяны садан лам тандаан мөргөмүү. Язгуурын билгүүнээр лагшин аргамжсан Манзушри зөөлөн эгшигт цаглашгүй энэрэл хайрын эх гуусан жанрайсаг догшин хүчит нууцын эзэн очирваан гурвуул нийлсний хувилгаан салзан вамбууд мөргөмүү. Хамтран нийлсэн бие сэтгэл хоёр хагацсан үхлийн эзнээр салгагдах үед дагасан энэхүү дээдийн замдаа шүтэн биширч дайснаа дарагчидтай ариун орноо очих болтугай. Төгс жаргалангийн өргөн гүнзгий замын алдар төөрөгдөлт ахуйгаас ангид саатахуйг үзүүлэн дээдийн шинж бүхнийг агуулах туйлын оршихуй таалагч цог төгөлдөр лам тандаан мөргөмүү. Эрхэм судрын номлолтой учрахын гайхам азтайг ухааран энгүй гэгээрлийн үйлсээ газар орноон дэлгэрүүлэгч гэтлэхүйд хүрэх замыг заах агуу таалал цогцлуулсан гэгээн төгөлдөр багш Данзан Балдор мөргөмүү. Цогц зарлиг бүхнийг хураасны биелэл очир дээр Бурхан Бидядараас уламжилсан агуу тааллын сан хөмрөг очирт гүлэгний нууц номын ариун сангаг болгоон олон амьтныг жолоодогч багш танаа мөргөмүү. Мунхгийн харанхуйг үлдэн хөөгч очир дээр хамаг бурхдыг таалалдаа багтаан номыг түгээгч амьтан болгонд алдаагүй замыг үзүүлэгч Агван Эрмпал Жамцдор мөргөмүү. Гүнзгий үзлийн хувьч шавь нарын чуулганаар буян билгүүнийг хураасны үрээр оройд нь залагдсан сайтар цугласан амьсгалаар ялалтын дарцаг үлээх мэт саруул төгөлдөр багш таны өлмийн лянхуйд мөргөмүү. Буянгүй нэгнийг дарагч номтой учраад сонсох санах бясалгах гуравтай машид хослуулснаар гурван саксны сургаалыг дадлага лугаа нэгтгэгч Лувсан Пэрэнлээ таны өлмийн сөгдөн мөргөмүү. Мэргэн болохуйн зориуд утгыг батлан болгоогч бурхан гайхам амжилтын ялалтын дарцгаар тахил өргөгч гурван лагшин хийгээд хүссэн болгоны хурыг оруулагч Лувсан Пэрэнлээ өлмийд оройгоороо мөргөмүү. Хязгааргүй ерөөл мэргэн аргын хүчээр бие хийгээд бусад амьтан зүтгэл үгүйгээр шавь тань болог хамаг бурхдын тааллыг хангах замд хөтлөх эрднийг олоод энэ орчлонд бидний ганц аврал нь болох болтугай. Тоошгүй олон бурхдын хүчний биелэл сүнсийг тонилгогч нүдний гэрэлт баригч торолтгүй замыг заан хөтлөгч Лувсан Пэрэнлээ итгэл бишрлээр шүтэгч биднийгээн адислан соёрхов. Ом Свасти. Угаас төөрөгдлийн хэрэггүй үнэн номын лагшин аяараа үзэгдэх гэгээрлийн хэмжээшгүй гуйсан нигүүлсгүй болоо билгүүний шижир тунгалаг ухамсар гүрвий дөөхөр биднийг сахин хамгаалах ажаа мөн. Хоёр номын долоон мөрт огт түгээгч буяны садан ялсан бүгдийн хийгээд ирэхэд Манзушрийн энэрэл адистад гэгээрлийн бүх үйлсийн шидэт үзэгдэл эгнэшгүй билгүүний эрхэм багш урт насалж удаан жаргах тугай. Ариун тангараг өргөсөн үйлс мэт ариун очир шавь нарыг эрхэнд хураагч сударт харины уянгат номлол тэнгэрийн нүргээ мэт сонсогдох үед газрыг умдаалах ариуслийн хут мэт хур мэт гэтлэгэн чөлөөлөгч Бурхны номын лянхуан цэцэрлэг үеийн үед дэлгэрэх болтугай. Шарх амбруул жамбал одой хайр энэрэлийн сэтгэлт уян дөлгөөн зантай эрх сүр төгөлдөр элдв янзаар хувилах орон далай мэт гүнзгий мэдлэг ба оюуны их уурхай амьтныг хэрэгцээнд нь тааруулан залагч дээдийн түшмэл итгэл зүтгэл төвлөрөл гурвыг нэгтгэн дадлагажуулагч өгүүшгүй амьд хүч саруул оюуны дайчин баатар амгалан зохицлыг бүтээгч их гүрү багш та очирч ширээндээ үнэд удаан саатаж болгоону гэгээрлийн ариун үйлс бүхэн агуу залбирлын ёсоор бүтэх болтугай. Sutra and Tantra ring out, and the ambrosial rain that ripens and liberates Om Guru Vajradhara Manjushri Priyavati Sarvasiddhi Hum Hum. Om Guru Vajradhara Manjushri Priyamati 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 Sarvasiddhi Hum Hum. Priyamati Sarvasiddhi Hum Hum. Om Guru Vajradhara Manjushri Priyamati Sarvasiddhi Hum Hum. Om Guru Vajradhara Manjushri Priyamati Sarvasiddhi Hum Hum. Ma Guru Vajradhara Manjushri Priyamati Sarvasiddhi Hum Hum. Сүр төгөлдөр лам багшийн хэлсэн хийсэн болгонд хормын төдий ч бүү эргэлзэх болтугай. Зан төлөв ая байдлыг нь үргэлж тустай буянтайд харж адис төдийг ямагт хүртэж байх болтугай. Энэ нас зуурдын төлөв эрх төрөлдөө ч гадаад лам багшаа миний дотоод ухамсар хэмээн харъя. Өөрийгөө таних дотоод ухамсарлахуйг ч лам багшаа хэмээн ойлгоё. Тааламжит хоосон дүрсний энэ үзэгдлээс би хэзээ ч үл хагацах болтугай. Ирэх хой төрөлдөө ч Эрдэнэт ламаас ан бүү хагацах болтугай. Ариун номыг дадуулах бяцлахын жаргалаас алгасарч бүү холдох болтугай. Гэгээрлийн бумын шатуудыг гүйцэн очирт арийн хутагт өтөрт өргөн хүрэх болтугай. Until reaching the essence of enlightenment, I prostrate to the Lama, the perfect Buddha. I prostrate to the protective Dharma. I prostrate to the exalted Sangha. To all those Buddhas worthy of respect, to the Dharma taught by those victorious ones, to the Sangha possessing the most excellent discipline, I go for refuge to these precious jewels. Whatever evil deeds Ума язгуурын билгүүний төгс тодруулан үзүүлэгч очирт багшийн Лянхуан өлмийн сүгдмө хум гэгээрэлд хүрэн хүртлээ төгс бурхан дор итэгмүү сахигч ном дор итэгмүү хутагт хувраг дор итэгмүү хүндэлвэс цохилтой бурхан бүгд ялгуусан бурхны заасан ном сахилаан дээдлэгч хуврагууд ба гурван эрдэнэ даврал одуулъя. Ямар л бурууг үйлдсэн үйлдсээр буй эсвэл бусдын үйлдэл даган баяссан тэдгээрийгээ та бүхний өмнө нэг бүрчлэн нуулгүй илчлэн наманчилж хойшид дахин үйлдэхгүй хэмээн андгайлмуу. Бурхад хийгээд бодисадва шарвах хийгээд брадига будийн буян бүгдэд даган баясаж хээгээрлийн үйлсэд машид зориулъя. Ертөнц бүхний багш мастерууд хэрхэн аврал одуулсан луга Бурхан тэргүүтэнд би ч түүнчлэн аврал одуулъя. Буяны дээд бодийн сэтгэлийг төрүүлэн төгс гэгээрлийн замаар замная. 3 цагийн туршид хураасан буяны шимээр огторгуй мэт хязгааргүй хамаг амьтан очир хүлэгний гайхам замтай учирч очирт арийн хутгийг өтөрт өргөн олох болтугай. Орчлонгийн эзэн базар садыг сэтгэлдээ өрн омог түүтгэр мунхаг хилэнц бүгд эрхэм багшийн таалалд харшилж зарлигийг эс дагасан эсвэл очирт ах дүүсдээ харшлуулснаа илчлэн наманчилж ариусгамуу. Сайхан сэтгэлийг орхигдуулж бодит сэтгэлдээ сэв оруулж номыг гутаан доромжилж. Боловсроогүй сэтгэлдэнд нууцыг задруулан бүрдэл цогцоонд орд үзэж ариун номд эргэлзээ төрүүлсэн бүхий л мунхаг үйлдлээ үл нүүж илчлэн наминчилмүү. Гүнзгий утгыг өөрийн санаагаар говиулах, ариун нэгнийг шүүмжилж тангарагын эдийг орхигдуулсан, эм хүнийг гутаанд дорд үзсэн энэ 14 үндсэн сахилаа илтэд гэмшин тус тусад нь наминчилмүү. Таван бурхны ерөнхий болон өвөрмөц тангарагт заасан таныхаа лагшин зарлиг тааллын самаяа хийгээд очирт хүлэгний үндсэн гишүүн сахил тэргүүтэн одоо би энд унал болгоноон наминчлая. Алив хилэнц нүглээ ариусгасны хойно агуу гүнзгий очир хүлэгний замд урагшилж эвцлийн долоон шинжээр эцлэгдсэн очир дарийн хутагт энэхэн нэгэн насандаа хүрэх болтугай. Тшто ме бава суту хайо ме бава анурагдо ме бава супу хайо ме бава сарва сиддхи ме праятса карма суца ме цэжя ширья гуру хум ха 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 ху бхагава Базар херука маме мунца херука бава маха сама садуа хумпат. Базарука самая манупалая Базарука денупа дашто детхом бава суту хайо ме бава анурагдо ме бава супо хайо ме бава сарва сиддхи праятса сарва карма суца ме зэжан ширян гуру хум ха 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 ху бхагаван Базарука маме мунца бава маха самая садуа хумпат. Ом Шри Баджарука Самая Манупалая Баджарука Тенопа Дашто Детхо ме Бава Суду Хайо ме Бава Анурагдо ме Бава Супо Хайо ме Бава Сарва Сиддхи ме Праятса Сарва Карма Суца ме Цэгян Ширян Куру Хум ха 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 хо Бхагаван Баджарука Маме Манцарука Бава Маха Самая Садуа Хум Пат. Багш дөрвөн хүртний авшиг хүртэх. Багшийн лагшингаас оршаан асгаран бууж миний биед орсноор бөмбийн авшгийг би хүртэв. My body, I receive the highest empowerment. Зулай дээрээс бодь сэтгэлийн оршаан доош урсах мэдрэмжээр нууцын авшгийг би хүртэв. Through this experience of the nectar, I receive the secret empowerment. The wisdom empowerment. Түүний лагшинаас билгүүний хань хувилан гарахад би түүн лугаа эвцэлдэнэ. Аугаа таашаал ургахуйя билгүүний авшгийг ийнхүү хүртэв. The fourth empowerment. Багш лам гэрэл болон уусаад надад шингэвэ. Түүнтэй салшгүй нэгэн болж нэгдсэнээр дөрөв дэх ариун авшгийг би хүртэв. Receiving the fourth empowerment. The body of the Бодолгүй төлөвт сэтгэлээ хэсэг зуун амраан бясалгана. Хуурмаггүй, шинэхэн, тодхон тунгалаг байдалдаа аливаа шамдалгүйгээр оршигтун. May the inseparability of our speech become the Vajra speech. Багш ламын лагшин минийхээс салшгүй нэгэн болсноор очирт лагшин төрхийн адистэдийг би хүртэг, төгс бүтээлийг номлосон багшийн зарлигтай нэгдэж очирт зарлигаас би үл хагацах болтугай. Сэтгэлдээ нууц эрдэнийг агуулснаар таны таалалд өөрийн сэтгэлийг нэгтгэх болтугай. Бүхнийг гүйцээж багшийн тааллыг хангасны хойно түүн лугаа гэгээрсэн үйлсийг бүтээж байх болтугай. With my mind, may I meditate on your name. Зулайн орой дээр багшаа залан хэсэг байзнана.. Оройн дээдэд багшаан залаад, очир хонх гартаа атгаад, хаан тарнийг хилээр үлдэж, хамтатган сэтгэлдээ төвлөрөн бясалгам уу. Top of Mount Kailasha is the divinely built capital city of Shambhala, Kalapa. Between the lakes of Manasarovar and White lotuses, in the middle of a sandalwood forest, there is a circular mandala. In each of the outer petals of the lotus, there are 96 million cities and so forth. Abiding in that sublime realm of mantra are the Dharma kings and Kalkis, the hosts of deities. Багшаа ийнхүү урин Багшаа урин ийнхүү дахин тахиснаар Бурхад хийгээд тэдгээрийн хүүхдүүдийг ч тахиж буй тул хураах буян улам ихээр арвижин их очир дээр багш таалан болгох болтугай. Энэ өчүүхэн бага тахилгаар энгүй чуулганыг хураахыг бэлгэдэм үү сансар нирваныг сайхан болгон дэлбээлэх болтугай. Upon the profound methods, the power to destroy the collection of adventitious stains, along with the channels of life force and downward voiding winds. May I quickly attain the Buddha nature of sublime other. With faith in the inseparability of the Lama and Kalachakra, by the power of the virtues accumulated here through going for refuge and making supplications, may I become the child of the Kalki kings in Shambhala and bring magnificent benefits. Мэргэн номын хаадаас улбаасан жононгийн урсгалын ном сургаал үеийн үед үл доройтоод үргэлж дэлгэрэн мандах болтугай. Гурван эрдэнийн үл хувирах ивээл туйлын үнэний гайхамшигын хүчээр чандыг сургасан жононгийн мэргэд цагийн цагт алдарших болтугай. Судрын ёсны туйлын утга шандун төв үзэл. Тарны ёсны туйлын утга очирт йог, ядмын йогоор дадуулж оньс түлхүүрийг атгах номын үүд бүхэн дэлхэн үзэгдэх болтугай. Гурван эрдэнийн ариун нандин адистэд хийгээд цасан цагаан сэдэл зоригдлын минь хүчээр энэхүү урсгалын уламжлал атгасан бүхэн урт насалж өргөн цартай үүлэн бүтээж байх болтугай. Finish. Okay. Kasam Nyi Chunye Manjire Denbi Shenla Tang Kine Mashin Denbi Shenla Chitare Ngowa Gari Tongdra Jeje Jewa Tang Mantana Bi Jena Drawa Tang Pumba No Jang Pumba Zoba Draki Di Jang Tang Dara Dela Go Lakwa Kandang Tada Draba Tang Iba Kandang Tada Drawa Tang Kangshi Tangshi Kanda La Chusama Tangshi Yang Yuan Shen Go Tang Shi Nam La Sendra Sandi Tangshi Pachile Yini Draki Ba Samba Chu Yini Draki Go Zaya Sanzaya Sanzaya Zaya Sanzaya Om Zaya Zaya Sanzaya Sanzaya Tokyo Reji Malam Sanzaya Ji Zan Zaya Sanzaya Sanzaya Sala Kwa Sama Mama Kono Sama. Okay, so yeah, often you can read that the За ингээд багшийн тахилга жонон ёсны цагийн хүрдний дамжлагын багшийн тахилга үүгээр төгсөж байна. It's not somebody made up. It's come from Buddha. So that's why maybe a little bit hard to know why like that. But there is something, if you believe, many surprise things there, right? So then, thank you everyone, John. Та бүхэнд маш их баярлалаа. Really, really thank you. Thank you, you recognize your fortune. Өөрийнхөө хувьтай гэдгийг хурдан ухаарч багштайгаа хурдан очих болтугай гэж ерөөлөөр төгсгөе. That's why I'm saying thank you. Та бүхэнд дахин баярлалаа..